Умард мөсөн далай түүнийг тойрсон тэнгисүүдээр тархан орших махан эдэштэн цагаан бавгаан тоо толгой дэлхийн дулаарлын улмаас багасж байна. Уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэн цагаан бавгаан амьдрах орчин болсон далай мөс хайлснаар хангалттай идэж хоол олох чадвар нь багассаар байгаа юм. Энэ байдал цааш хിവэр үргэлжилсээр байвал эх 40 жилд цагаан бавгаан тоо толгой 30%-аар буурхажээ. Цагаан бавгаа өдөрт дунджаар 12,325 калорийг идэж дижээлээс авах шаардлагатай бөгөөд энэ нь нэг ширхэг далайн хавтай тэнцэх боловч цагаан бавгаан тэн хагас нь ийм хэмжээний идэж дижээл авч чадахгүй байгааг судлаачид онцолжээ. Мөн түүнчлэн далай мөс хайлан нэмгэрсээр улмаар салхины аясаар хурдтай урсах болсон бөгөөд энэхүү уур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицоход цагаан бавгаад илүү их энерги зарцуулах шаардлага тулгарч байна. Судлаачдын баг дээрх өөрчлөлтүүдийг наривчлан ажигласаар байгааж.